байцгаана уу? Од мөндөр сугаас та бүхнийхээ амрыг ярин мэдчилж байна. Элдв түүх нэвтрүүлэг эхлэхэд бэлэн болсон байна. За студид хөтлөгч Зандаа, хөтлөгч Урнаа хоёр ажиллаж байна. За нэвтрүүлгийн өнөөдрийн сэдэв бол дэлхийн 1-р дайны ачаар бий болсон зүйлсийн талаар ярилцсан. Нэвтрүүлгийн хамтран аялагчаар хэлбэр хуримтлалыг санал болгож байгаа Худалдаа өрсөлийн банк болон BT Success Mongolia хамтран ажиллаж байна. За энэхүү нэвтрүүлэг маань NTV болон 83.3 107 гэсэн хос долгионоор та бүхэндээ хүрч байна. Өдрийн мэнд төргий. За өдрийн мэнд. За энэ хос долгион бол манай Од мөндөр суугийн хос долгион баг шүү. Бид бүхэн радиотой болсон 83.3 болон та 107 гэдэг дэлгэн дээр тавиад Од мөндрийн те энэ подкастуудыг та бүр хэдэн сарын өмнөхөөс хулаад ингээд автаа сонсч болно гэсэн үг. За 1914-өөс 1918 оны хооронд үргэлжилж 40 сая гаруй хүний амийг авч чадсан дэлхийн 1-р дай байгаа те. Хэдийн түүхийн утаснаа хар юм муухай бүр бараа мөр үлдээсэн ч гэсэн гэхдээ өнөө яг бидний амьдралын салшгүй хэсэг болсон дараах тийм онцгой зүйлс содон нийтлүүдийг хүн төрлөختөнд өгсөн байна. За тэгэхээр эхнээс нь эхлэе. 1872 онд Америкийн нэгдсэн улсын Висконсин мужийн Нина гэдэг хот байт юм байна л да. Тэнд Kimberly Clark нэртэй компани байгуулагдсан байна. 1872 онд одоос 150 жилийн өмнө. Энэ компани анх цаасны үйлдвэрлэл эрхэлдэг байсан байна. Тэгжээд удалгүй тийм чанартай цаас боловсруулах судалгаанд ихээхэн анхаарал хандуулсан байл да. Цаасаа улам гоё ойлгох гэдэг шүү дээ. Тэгжээд 20 дугаар зууны их үед энэ компани энгийн хэрэглээний цаас болон хөвөн даавн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг байсан байна. Бас тэгжээд нэг их ашиг олохгүй байсан байна. Гэсэн хэдий ч компани ахлах судлаачид нь шинэ материал боловсруулах тийм эрэл хайгуулд одоо явсан байна. Ингээд Европын цаасны үйлдвэрүүдийг очиж судлахаар Америкаас гараа авчихгүй. Тэгээд яг 1-р дай эхэлдэг жил буюу 1914 онд энэ нөгөө судлаачид одоо энэ компани ахлах ажилтнууд гэсэн үг шүү дээ. Дэлхийн 1-р дай эхлэх үед Kimberly Clark компанийн судлаачид Герман, Австри, мөн Скандинавын хойгийн тэр орнуудын цаасны үйлдвэрлэлийн шинэ аргуудыг ингээд судалж ирсэн байна. Тэд цаасыг хөвөн болон нийлэг эзтэй синтетиктэй нийлэг эзтэй хольж боловсруулан тийм самбай шиг болгож болохыг олж мэдсэн байна. Үүний үр дүнд жирийн хөвөн даваанаас бүр 5 дахин нэгтралтай илүү шингээгч тийм материалыг бий болгохыг бий болгохыг тогтоосон байна. Ингээд Америкийн нэгдсэн улс эн чин дайнд оролцоог байсан шүү дээ. 14 онд эхэлсэн дайнд 1917 онд Америкийн нэгдсэн улс дайнд татагдан орж байгаа. Тэгсэн энэ дайнд татагдсан орсны дараа нөгөө Kimberly Clark компани яасан гэхээр нөгөө шинэ материалыг ашиглаад цэргийн зориулцтай шархны боолт үйлдвэрлэж эхэлж байгаа. Яг бол эн чинь хөвөнгөөс 5 дахин нягт илүү шингээлттэй учраас энэ нөгөө шархны боолтод тэр нөгөө шинэ даав нь хэрэгтэй байдаг байхгүй. Тэгсэн нөгөө компани чинь нөгөө өндөр шингээлттэй тэгээ хөнгөн энэ целлюлоз энэ материалыг боловсруулад үүнийг шаргацсан цэргүүдийг эмчилгэд ашиглах зорилгоор маш их хэмжээгээр үйлдвэрч эхэлсэн ба. Энэ материал нь өөрөө хөвөнгөөс хамаагүй хямд өртөгтэй учраас Америкийн нэгдсэн улсын яарим тэр эмнэлгүүд нь их хэмжээгээр энэ одоо Kimberly Clark компани энэ материалыг худалдаж авсан. Яг л дайн болж шүү дээ бурхан минь. Дайнд нийлүүлнэ гэдэг чинь маш том бизнес явж байна тийм шүү дээ. За тэгсэн чинь дайны үед улаан загалмайн сувилагчтай ажиллаж байгаа тийм үү? Нөгөө сувилагч чинь энэ нөгөө целлюлозын одоо энэ нөгөө материал байгаа шүү дээ. Энийг шарах боохот ингээ ашиглаж байгаа ч гэсэн энэ целлюлоз материалыг өөр зорилтоор хэрэглэх боломжтойг олж мэдсэн ба. Тэд үүнийг эмэгтэйчүүдийн ариун цэврийн хэрэгсэл болгож ашиглаж эхэлсэн. Энэ эмэгтэйчүүдэд нэгдүгээрт хямдхан бас тав тухтай мөн өндөр шингээлттэй байсан учраас маш үр дүнтэй байсан. Харин гайхаад юм марл юм болоо эсвэл нөгөө нэг наалтан цаас шиг юм болоо гэдсэн чинь эмэгтэйчүүд хэрэглэхээр материалыг би маш сайн мэдэж байна. Тий. За ингээд сувилагчдын энэ шинэ хэрэглээ Kimberly Clark компанийн нь өөрсдийнх нь анхаарлыг татчихгүй юу? Мэдээж бид нар чинь өөр зорилгоор өгсөн шүү дээ. Тий. Тэгэхээр бид нар одоо нэгэнт дайнд болсон. Дайны дараа энэ материалаараа эмэгтэйчүүдийн ариун цэврийн хэрэглэхийг тийм шийдвэр гаргасан ба. Ингээд 1920 онд Kimberly Clark гэд энэ компани анхны нэг удаагийн эмэгтэйчүүдийн ариун цэврийн хэрэглийг худалдаанд гаргахдаа Kotex гэдэг нэрээр гаргасан. Оо, ийм урт хөвгтэй байж. Kotex гэдэг нь өөрөө cotton texture буюу хөвөн даавуу гэсэн үгнээс нийлүүлсэн үг. Гайхалтай. Өнөөдөр л энийг мэдэх байж. Тэгэхээр тухайн үед цэвэрхэн
зөөлөн аюулгүй байдлаараа үнэхээр онцгой бүтээгдэхүүн болсон юм. Одоо ч тийм тий. Гэвч анхны худалдаанд гарах үед кодексийн борлуулалт маш хүндрэлтэй байсан. Зарагдчихгүйсэн. Яагаад? Шинээр нэвтрүүлж байгаа болохоор хүмүүс мэдэхгүй байгаа тий. Үгүй бүсгүүчүүд мэдчихэж байгаа шүү дээ. За. Шалтгаан шал өөр газар ирсэн. За. Тухайн үеийн нийгэмд эмэгтэйчүүдийн ариун цэврийн асуудлыг нээлттэй хилцэх нь өөрөө ичмэр зүйл байсан нэгдүгээрт. Ичмэр зүйл тооцогддог байсан. Тэгэхээр дэлгүүрүүд энэ бүтээгдэхүүнийг нөгөө өөрсдөө сурчлахад их бэрхшээлтэйсэн гэсэн үг. Дэлгүүрүүд дээр тавьчихаар нөгөөдөл нь ингээд нөгөө худалдагч нэг ороод ирлээ штэ. Худалдаа авагч. Тэнгүүд нь энэ хараа бүсгүүчүүд энэ цаа хэрэгтэй гэж хэлэх нь өөрөө ичмэр зүйл нэгдүгээрт. Ингээд сурчилж чаддгүй. Гэсэн ч компани нэг шинэ маркетингийн одоо стратеги босруулсан байна. Үнэхээр гайхалтай. Кодексыг сонингийн сурчлагаар дамжуулаад олон нийтэд ингээд таниулсан байна. Одоо ингээд сурчлагад ичмэр зүйл гэж байгаа ч гэсэн за яшиг хэдүүлээ сурчлын энэ чинь тий бүсгүй хүнд хэрэгтэй юм чинь ингээд сонин дээр энэ бүсгүүчүүд үнэхээр хэрэгтэй зүйл ингээд хэрэглэн мэрэглэн гээд ста зөөлхөн одоо нэмгэн юу гэдэг чинь тий өндөр шингээлцтэйгээд сурчилсан байна. Энд маш зөрөгтэй алхам гэсэн үг байхгүй тухайн үед. Тийм. Яагаад гэвэл тухайн үед одоо жишээлбэл эмэгтэйчүүд цалингаа аваад өөрсдөө өрөх ирэхгүй одоо нөхрүүд нь юм уу те энийг одоо зарцуулах хэрэгтэй байсан. Гэхдээ би арайч одоо юу гэдгийг ариун цэврийн хэрэглэлийг энэ эмэгтэй хүн санал болгож болохгүй хэмжээний юм дорд байсан гэж арай бодоагүй байсан юм байна. Тийм. Яг л энэ чи ирчүүдийн одоо ирчүүдийн ертөнц шүү дээ. Ирчүүдийг үзэн язлыг надад өгөөжгдөг шиг те. Ингээд нөгөө сонинд реклам цацсан чинь яг энэ амжилтанд хүрэх гол түлхүүр нь бас нэгдүгээр. Гэхдээ ингэж болоогүй яасан. Кодексийн нэвтрүүлсэн тэр нэг удаагийн ариун цэврийн хэрэглэл нь эмэгтэйчүүдийн эрүүл мэнд тав тухыг уулна. Үнэхээр сайжруулсан үнэн тийм үү? 2 дугаар зууны турш бүр эмэгтэйчүүдийн эрх чөлөөг нэмэгдүүлэхэд маш их нэмэр оруулсан бүтээгдэхүүн болсон үнэн. Гэхдээ энд асуудалтай. Энэ кодекс брендийг анх худалдаанд гарах үед эмэгтэйчүүдийн ариун цэврийн хэрэгэл зарах нь үнэхээр том бэрхшээл байсан тухайд. 1920-ад оны одоо тэр Америк нэгдсэн улсыг төсөөлөе л да. Эмэгтэйчүүд ийм төрлийн бүтээгдэхүүн худалдан авахдаа өөрсдөө ичиж тэр дундаа эрэгтэй худалдагч байх юм бол бүр нүүр тулгархаас зайлсгэж. Ийм эвгүй юу вэ? Тэгэхэд кодексийн энэ борлуулалт эхэндээ үнэхээр удаан байсан. Энд чинь гайхалтай бүтээгдэхүүн болно тийм үү? Яг энэ чинь тэглгүй яах вэ? Мянган жилийн эмэгтэйчүүдийн асуудлыг нэг л өдөр шийдэж байгаа шүү дээ. Яг үндэ. Тийм. Одоо манай эмээ өвөнөр чинь бас ярьдаг шүү дээ. Тухайн үед нөгөө хөвөн самбаа янз бүрийн ямар ярьдаг байсан гэж ярьдаг байсан. Тэгтэл яг энэ одоо дөнгөж бас ингэж худалдаанд гарч ирсэн юм байна. Тэгэхээр борлуулалт эхэндээ удаан байсан нь болохоор зөвхөн тухайн үеийн нийгмийн хандлагаас гадна дэлгүүрүүдийн тэр борлуулах арга барилтаас холбоотойсэн ба. Тухайн үед ихэнх дэлгүүрийн лангууны ард худалдаж зогсон. Одоо өөртөө ингээд худалдаа авахад тэр нөгөө тий өөртөө үржлэх дэлгүүр баг байхгүй. Тэгэхээр худалдаа авагч заавал худалдагчаас бараагаа асууж авах шаардлагатай болж байгаа. Энэ эмэгтэйчүүдийн хувьд кодекс худалдаж авахд хэтэрхий төвөгтэй бас ичгүүртэй асуудал болж өөрж ирсэн. Тэгэхээр нь Kimberly Clark компанийн үүнийг шийдвэрсэн байна. Дэлгүүрүүдэд өөртөө үйлчлэх булан бий болгоцсон. Яг эмэгтэйчүүд зэрэлсэн жижигхэн болон худалдан авагчид тэгэхээр бүсгүүчүүд гэсэн үг шүү дээ. Хинт ч хэлэлгүйгээр худалдагч тэр эрэгтэй хүн байна, эмэгтэй хүн хамаагүй хинт ч хэлэлгүйгээр кодекс авах боломжтой болж байгаа. Яасан гэхээр кассанд төлбөр төлөхөөс зайлсхийхийн тулд мөнгөө хийх хайрцаг байрлуулсан байгаа. Kimberly Clark-ийн өөртөө мөнгөө хийдэг. Ингээд эмэгтэйчүүд тэгэхээр шаардлагатай хэмжээгээр өөртөө аваад төлбөрөө тэр хайрцагт хийдэг болсон. Энэ шин шийдэл нь кодексийн борлуулалтыг үлэмж нэмэгдүүлж байгаа. Ингээд эмэгтэйчүүдийн хувийн хэрэгцээнд зориулагдсан бүтээгдэхүүнийг өөртөө үйлчлэх байдлаар зарах тэр шинэ хэм маягийг дэлхийн нийтээр бий болгосон энэ кодексоос болсон. Байж боломгүй арга зохион бэстсэн байх шүү. Тэгээ одоо бид нар өөртөө үйлчлэх дэлгүүрүүд дээр нь үйлчлүүлдэг ч том ийм артууд дээр те ингээд янз бүрийн том моолуудаар кодексээс л болсон. Гоё байна. Ойлгож байна. Одоо ч гэсэндээ бас зарим охтууд гэх юм уу бас санаа зовох юм тохиолдол байж лээ. Тэгэхээр тухайн үед бүр ямар байсан те бид нэр төсөөлж чадахгүй л те. За ингээд кодексыг өөртөө үйлчлэх байдлаар зарах явцад Kimberly Clark-ийн тэр одоо мундаг компани байгаа ингээд судлаад байдаг. Энэ судлаачид ахаад нэг сонирхолтой ажиглалт хийсэн ба. Эмэгтэйчүүд мөнгөө хайрцагт хийгээд оронд нь нөгөө цэвэр хөвөн материал авч байгаа шүү дээ те. Тэдний толгойд шин санаа төрсэн ба. Яасан гэхээр энэ ч нөгөө целлюлозын материалаар зараад байгаа шүү дээ яг үндэ. Нөгөө тэр
Шин зохион бүтээсэн зүйл нь тэр. Энэ целлюлозын материалаа бүр өшөө нэмгэн болгодог ч юм уу, ингээд эндүүж мэдүүдэг ч юм те, бүр ингээд илүү зөөлөн, илүү нэмгэн, илүү уян хатан байдлаар босруулах нэг технологи босруулсан байна. Энэ шинэ материалыг ариун цэврийн хэрэглээнд тохируулан жижигхэн хайрцагт хийж байгаа. Ингээд 1924 онд Kimberly Clark компани энийг Kleenex гэж нэрлэсэн. Ингээд хүн төрлөختөн анхны салфетактайгаа танилцж. За реклам хийж байгаа юм биш үү гэдэг Kleenex үл нэрээ. Одоо ч хамгийн зөвлөн гоё тавтахтай. Амар гоё компани авз. Ямар гоё түүхтэй юм бэ? Тийм баз. Бүр уланд оролцлоо. Ингээд Kleenex гэтээ анх гарч ирэхдээ эмэгтэйчүүдийн гоо сайхны бүтээгдэхүүн арилгагч байдлаар гарч ирсэн. Буюу нүүр цэвэрлэгчээр зах зээл танилцуулагдсан гэсэн үг байхгүй юу? Гэвч хүмүүс үүнийг хамрын ханиад харшлын үед хэрэглэх нь илүү тохиромжтойг ойлгосноор улам өргөн хэрэглээд болсон. Бүр эрэгтэй хүн ч гэсэн энийг авч болдог болсон. Уул бүсгүйчүүдийн нүрээ цэвэрлэх юм болсон. Анх санаалсан. Тэгсэн чинь 1930-аад онд Kimberly Clark энэ компанийн хэрэглэгчдийн дунд судалгаа явуулаад ер нь ихэнх хүмүүс энэ Kleenex-ийг аваад ихэнх хүмүүс Kleenex-ийг нүүр цэвэрлэгчээр биш харин нусны альчуур болгож ашиглаж байгааг ойлгосон ба. Үүнээс үүдээд тэд нар маркетинг стратеги тэр чигээр шууд өөрчилсөн. Kleenex-ийг нэг удаагийн халаасны альчуур гэдэг ийм одоо танилцуулга хийгээд нэг удаагийн халаасны альчуур гэж танилцуулаад маркетинг өөрчилсөн байна шүү дээ. Ингээ борлуулалт нь бүр хэд дахин үлэмж нэмэгдсэн байна. Ингээ Kimberly Clark гэдэг энэ компани Kotex-ийг борлуулах маркетингийн асуудлыг шийдэх гэсэн оролдлого нь өөрөө эцэстээ дэлхийд алдартай Kleenex брендийг бий болгосон байгаа байхгүй. Өнөөдөр Kleenex гэн зөвхөн салфетикч биш те. Нэг удаагийн одоо тэр хэрэглээний ариун цэврийн бүтээгдэхүүн гэсэн маш том одоо английн бэлэг тэмдэг болсон шүү дээ. Энэ түүх нь яг саяны ярьсан энэ бүхэл бүтэн энэ түүх ерөөсөө хэрэглэгчдийн зан төлөвийг ойлгож тийм үү. Тэдний хэрэгцээг ажиглаж ухаалаг шийдэл гаргах нь бизнесийн амжилтанд хэрхэн хүргэдэг болохыг харуулсан үнэхээр гайхалтай түүх. Хамгийн гол нь одоо зарж борлуулж байгаа бүтээгдэхүүн нь үнэхээр чанартай байдаг. Тий. Дээрэс нь одоо тий маш ухаалаг юм байна. За хамтран ажиллаж танилцуулаад цаашаа явъя тий. За. Гоё түүх баз. Гоё түүх байна. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар манай Худалдаа хөгжлийн банкны хэлбэр хоримтлалыг та бүхэндээ санал болгох гэж байна. Тэгэхээр одоо нэг альва зүйлд яг ингээд яг гоё бэлдээд ингээд савыг бэлдээд өгөхөр айгүй хэлбэр болчдөг тий яг ингээд хажууд бэлэн байж байгаа. За тэгэхээр одоо хадгаламжаа үүсгэх ийм гоё ингээд хоёр савыг тань санал болгоё. Тэгээ би. За. Би нөгөө яг одоо яг танилцуулж байгаа зүйлээр би машин авсан учраас би нөгөө надад би яривал илүү зөв юм шиг санагдсан. Яг тэгвэл яг одоо жилийн өмнөөс л бид нар за хагасчлын өмнөөс л манайх чинь Худалдаа хөгжлийн банктай хамтран ажиллаа шүү дээ Одмон дээр. Тэгээ бид нар энэ намын сурчлагаагаар ингээд ярьдаг байсан ч гэсэн өөртөө бас зарим зүйлийг хэрэгэлдэг үлээ. Тэг ингээд сурчлагаа. Тэгэхээр би нэгэнд Одмон дэрийг бас нэг хэсэг удирж ирсний хувьд яг ер нь энэ болгоныг яг хэрэглээд өөрийн гараар нөгөө яг юу гэдэг нь үзийгээд шууд Худалдаа хөгжлийн банктай гэрээ хийсэн өдөртөө би Худалдаа хөгжлийн банкны салбар дээр очиад энэ хэлбэр хоримтлал гэдэг юм би үүсгэе гэсэн байхгүй. Тэгээд би яг ойлгосон. 1000 төгрөг, 2000 төгрөг, 3, 4, 5000 төгрөг гэд энэ таваас аль нэгийг сонгоно. Энэ юу гэсэн үг вэхээр бүхэлчлээ тахгүй. Би чинь 1000 төгрөгийн энэ нөгөө хэлбэр хоримтлалыг сонгочлаа гэж бодъё л да 1000-аар бүхэлчлэг нь. Тэгэх юм бол би чинь 1500-аар нэг ундаа авлаа гэж бодвол би карта зурлаа эсвэл QP-г уншууллаа гэхэд надаас 2000 төгрөг хасагдчихъя. Юу болчих вэ гэхээр би 1500-аар авах юм а ягаад 2000-аар аваад гэхээр нөгөө 1000 дотор бүхэлчлээд байгаа байхгүй. Тэнгүүт тэр цаана 500 төгрөг илүү орсон шүү дээ. Илүү төлсөн шүү. Тэр нь миний хадгаламж руу орох юм. Ингээл баруун солгоогүй карта зурулах болгонд баруун солгоогүй миний хуримтлал нэмэгдээд байна гэсэн үг байна. Тэр 1000 дотор бүхэлчлэгээр хэрэг 1600 юм авал 400 төгрөг, 1700 юм авал 300 төгрөг ингээд нөгөө хуримтлал болно. Тэгэхээр би яасан гэхээр 5000-аар бүхэлчлээ. Аимшигт. Тэгээс машин аваад хоослуулсан одоо. За 1400 юм авангууд 5000-аар уншин штэ. 6000 юм авангууд 10 уншин штэ. Сайхан уншин штэ. Гол нь энийг хүн мэдэрдэггүй. Зүгээр тэгэхээр би хадгаламж руу орвол би өөр юм аваад үрчин. Нөгөөт нь юу басныг би хизээч мэддэг. Нэгдүгээр нь. Хоёрдугаарт би өөрийнхөө Худалдаа хөгжлийн банкны тэр данс руу орсон орлого бүрээс миний 20% зүгээр хадгалчих гэдэг аимшигтэй шийдвэр гаргасан би өөр. Энэ гэтэст
жоо хэрэгсдөө зэ. Одоо чамд яг хүн ингээд за нэг сая төгрөг өглөө гэж бодъё л да. Тэнгүүд чам 800 сая төгрөг орно. 200 сая төгрөг хайцсан бэ. Чиний хадгаламж орсон. Гэхдээ хагасчлалын дараа ичээд болсон. Хагасчлалын дараа хэдэн сая төгрөг болсон байсан. Бүр хэдэн сая төгрөг. Би нэг зүгээр л уугаад ч юм өрч байсан нэр жинхнээсээ. Эсвэл тэр нэг хэрэгцээгүй юм авч идэж уугаал. Тэгсэн чинь машины уршлагын мөнгө надад цугларсан. Би тэг машин авсан. Гоё ястэй. Чигт ер нь бол туршиж үтсэн юм шүү те. Хамгийн их хэмжээгээр яах вэ? Тэгэнгүүтээ машин авдаг юм байна. Нөгөө хоримтлаа яваад одоо би юу яцсан ба. Одоо юу лээ 11 сар хүртэл ахаад эхлүүлсэн ба. Тийм үү. Гэхдээ энэ хугацаанд хамгийн гоё нь яадаг гэж хүү бодогдсон юм байна. Залтай юм аа. За тэгэхээр манайхан тэ яг хуримтлал үүсгэж чаддаг над мичиг ингээд баруун солгоог үржиж санаа амардаг хүн байвал баруун солгоог үр сайхан үр гэхдээ тэгсэн мэт хадгаламжтай болчихно. Нэг л өдөр тэ жишээ нь Вьетнам, Турк, Египт өөр хаашаач Япон явах мөнгө цугларсан байт юм биш. Гоё юм тэ. Машины уршлага гэдэг чинь гадаад явахад илхэн үр шүү дээ. Үлгэн үр тэ. За ингээд өнөөдрийн сэдв дэлхийн 1-р дайны ачаар бий болсон ийм нээлтүүд баг. Гоё сэдв биш үү. Тэ. За 1918 оны өвөл дэлхийн 1-р дайнд дууссан. Маш аимшигтай 40 сая хүн хороог өргөцсөн. Энэ дунд хэдэн хүүхэд өнчиж орцсон бол ингээд төсөөлт тий. Дайны хор шиг бол төсөөлөх хэрэгцээ байхгүй. Харин маа сансар маань аав ээж болцсон л гэсэн үг шүү дээ. Бүр тийм хүүхдүүд хармаг байх бүр. Гэтэл ялангуяа Берлин хотод хүүхдүүдийн байдал үнэхээр хүндсэн. Дайнд ялагдсан орон. Нийт хүүхдүүдийн талаас илүү нь архит өвчтэй. Сүлдцэн. Яс нь бүгд хэврэг шиг тийм шинж тэмдэг илэрсэн байсан. Олон хүн үнийг яагаад байгааг мэдэхгүй. Гэхдээ за мэдээж хэрэг дайны дараах өлсөглөн хоол тэжээлийн дутагдaltaй холбоотой гэж таамаглаж байсан ч гэсэн яг нарийн шалтгааныг үнэхээр мэддэггүйсэн. Яг юу болоод ийм архит өвчтэй тий ийм сүлдээ цонхгоор ясны хэврэгшээд байгаа юм бол гэж мэддэггүйсэн. Тухайн үед Курт Хулчинский гэдэг эмч байсан. Эрдэмтэн эмч. Энэ эмч хүүхдүүдийн нүүр царай хитрхи цонхгор цайвар байгааг анзаараад тэдний өвчин ерөөсө хоол тэжээдлийн дутагдлаас биш юм байна. Өөр нэг хүчин зүйл байж магадгүй юм байна гэж таамагласан ба. Ингээд Хулчинский эмч 4 хүүхдийг сонгон аваад тэднийг хит ягаан туяагаар шарах туршилт хийсэн баг. Эмчилгээний явцад хит ягаан туяагаар шарж байгаа зүгээр. Эмчилгээний явцад нөгөө 4 хүүхдийн дөрүүлгийнх нь ясанд бэхжиж үе мөчин чангарч мэдгэдгүүц тэнхрээд ирсэн баг. Ингээд Хулчинский эмч амжилттай болж байгаа 4 хүүхдийн туршилт. Тэнгүүд 1919 оны 100-аас энэ ч өвөл болж байгаа туршилт юм уу. Тэгэхээр 100-аас өөр бүр олон хүүхдүүдийг авчираад нарны туяаг ашиглан хүүхдүүдийг эмчилж эхэлж зүгээр наран шарна гэсэн үг бий. Ямар сони би яг Д витамин гэж таамаглаж лээ. Мэдээж л дээ тий. Гэхдээ явуулна яг иймэрхүү юм дээр жимээгүй л яж гоё байдаг. Тэнгүү Д витамин гэж тэр мөч гоё байдаг байхгүй. За яг одоо өнгөрсөн. За ингээд энэ туршилт амжилттай болсны дараа Герман даяар бүр Герман улс даяар бүхэл бүтэн нэг улс даяар архитекттэй хүүхдүүдийг нарны гэрэлд болон хит ягаан туяанд ээгтэр имжлэг бүх хүүхдүүд явуулж. Гэтэ ямар сони Европч уг нь тийм биш байдаг шүү дээ. Азад л дийлэнх болохоос тий. За гэхдээ өргөлөлөө сонсч. Одоо тийм байхгүй. Дээр тийм биш байхгүй тий. Энэ чинь яагаад гэдгийг ойлгохдгүйсэн юм чинь. Ингээд энэ үеэс хойш Германс хүүхдүүдийг илүү их нарны гэрэлд байлгах, хит ягаан туяаны гэрлүүдийг эмнэлгийн зорилтоор ашиглах бүр бүхэл бүтэн улс даяар хөдөлгөөн өрнөсөн ба. Жишээ нь Дрезден гэдэг хот байдаг тийм үү Германы. Дрезден хотод гэхэд яасан гэхээр замын гэрэлтүүлгийн гэрлүүд баа штэ. Тэднийг бүгдийг буулгаад уул энэ чинь нөгөө иргэдэд их тухтай гэсэн үг штэ. Бүх гэрлийн буулгаад энэ бүх гэрлийг яасан гэхээр хүүхдийн эмнэлгүүдэд бүгдийг байрлуулж тухайн үед нарны туяаны ач холбогдлыг хэрхэн үнэлж байсныг үүгээр чинь жишээлж болох юм. Гоё газ. Ингээд Курт Хулчинскийн энэ эмчилгээ тухайн үед үнэхээр агуу дэвшил байсан. Олон хүүхдийн энэ эрүүл мэндийг аварсан хүн байхгүй. Хэвээ гавьяатай мундаг Деважин гэж яддаг бол Деважинд байгаад заачаа. Ингээд олон жилийн турш гэхдээ эмч судлаачд яагаад ер нь нарны гэрэл ясны өвчнөд яг тустай байгаа энэ хүүхдүүд тэнхрээд байгаа гэдгийг ойлгохгүй хэвээрэлсэн. Гэхдээ л эмчлээдсэн. Гэтэ яг яагаад гэдгийг ойлгохгүйсэн. Ингээ хожим 1920-ад оны үед л эрдэмтэд нарны гэрэл энэ хүний арьсан дахь Д витамины нийлэгжилтийг идэвхжүүлдэг болохыг ойлгоцгоосон. Д витамин бол хүний биед кальц, фосфор одоо яг шингэхэд
гол нь шингэх гэж байна шүү дээ. Энд гол үүрэгтэй бөгөөд энэ ясыг бат бөх байлгах зайлшгүй шаардлагатай зүйл юм. Нарны туянд хангалттай байхгүй бол хүний бие хангалттай Д витамин үйлдвэрлэж чадахгүй гэсэн үг. Үүнээс болоод яс одоо сэрэгчтэй арахид өвчин үүсэх хэрэгсэлтэй. Би түрүү яс хэвэрх шиг гэж ярьд сэрэгчтэй. Харин зөөлрөх юм бол аль нь юм бол гэж бас гайхчихлаа. Тийм Д витамины дутагдлаас угаасаа нэг архид арьс нь ингээд ийм дугуй болчихж байгаа шүү дээ хөл мөлн яс тэгш юм шүү дээ. Ингээд Курт Хүлчинский гэдэг энэ мундаг эрдэмтний ажилтнууд нь Д витамины судалгааны үндэс суурь болж 1930-аад онд эрдэмтэд хоол хүнсэнд Д витамин нэмэх аргыг боловсруулсан байна. Үүнээс хойш энэ 30-аад оноос хойш сүү маргарин зэрэг одоо хүнсний бүтээгдэхүүн Д витамин нэмэх болсон. Мөн нарны гэрэл хангалтгүй нөхцөлд амьдардаг хүмүүс гэж байгаа. Тэдэнд Д витамины нэмэлт одоо нэмэлтээр хэрэглэхийг зөвлөдөг болсон. Энэ 30-аад оноос. Өдгөө би дууж байна. За ингээд дэлхийн 1-р дайны ачаар тэгэхээр ийм сайхан зүйл болжээ. За 1908 онд одоо Богд хаан өөрийн улс орноо манжин дардлаас чөлөөлөхөөс 3 жилийн өмнө Америкийн цайны худалдаач нь Томас Салливан гэдэг нөхөр байж. Тэр болохоор үйлчлүүлэгчтэй зориулаад цайны ингээд нэг навч тэр цайныхаа сайхан дээж гэх юм уу ингээд торгон дотор хийгээд тэгээд илгээд өгөөж л дээ. Тэгээ нөгөөх нь сайхан торгоноос наваад ингээд аягандаа ягээд тэгээ сайхан уугна шүү дээ. Шүтээрээ шүгээл Харин түүний худалдан авагчдын нэг нь их сайхан сонирч зантай хүн байж л дээ. Элдэн юм гэдэг. Яг шүсэндээ ахна юу гэдүүлээ хуваалцар гэдэг шиг сайхан цай авах нь дээ. Тэгсэн чинь нөгөө торгон дотор хийгээд явуулдаг ба шүү дээ. Нэг худалдан авагч нь саваагүй нөхөр их сонирч ирнэ. Тэгэхээр энэ торготой нь ер нь халуусанд хийгээд зүгээр доторх моторыг гарахгүй ингээд хийчихгүй юу? Өстэй саваагүй. Ингээд турснаар одоо бидний нөгөө цай найруулах арга мэдлсэн байна. Энэ дэлхийн 1-р дайнд яг толбогч юм бол энэ санаа удалгүй түгээд 20-р зууны ихэр анхны тэр цайны уут зах зээлд гарсан байхгүй. Бид нар цайны уут гэж яриа шүү дээ энэ дүүлжингийн тий. Америкт энэ санамсаргүй байдлаар нээгдсэн энэ санааг болохоор Америкт нэг ойлгохтой яваагүйс байхгүй. Явахгүйс нэг ойлгохтой зарагдахгүй. Гэтэл германчууд өөрсдийн нөхцөлдөө маш давуу талтайгаар амар гоё ашигласан. Хөгжүүлсэн гэсэн үг. Яг тэгэхээр Герман улсын Тикан гэдэг компани яг цайны компани мэдгэж байгаа Тикан гэж амжина. Энэ уутны санааг нь сайжруулад одоо нэг хүн идээр бүрсэн тийм багцаалсан цайны одоо цайг юу яаж байгаа байхгүй. Нэг ариун цэврийн хэрэглэлийн нөгөө цаас гэдэг шиг тийм юм байгаа. Тэр цаасрахуу юм л ашиглаж штэ тий. Тэгвэл тэр чинь цаас ч өөрөө уус алга болно шүү дээ. Гэтэл одоо яг дэлхийн 1-р дай болж Герман дайнд тийм маш чухал нөгөө тал шүү дээ. Тэ хүчрхэг. Дэлхийн 1-р дайны үеийн цэргүүд ямар нөхцөлд байх вэ? Оккупант тийм үү? Одоо нуучинд. Өндийг л бол буудуулгаад үхэн тэр чинь маш хэцүү те. Даарн, хөрн тэнц чинь ингээ сайхан гал түлээд нэг цай чана гэд маш төвөгтэй шүү дээ. Тэгсэн чинь энэ нөгөө Тиканыг компанийн нөгөө цайны уутны санаа энэ цэргүүдтэй үнэхээр тохиромжтойсэн. Зүгээр халуус байхад л сайхан дүрж байгаа л уучна. Тэг хандалж байгаад супер санаахгүй тэр. Тийм учраас бүр Тикан компани энэ бүтээгдэхүүний бүр юу гэж нэрлсэн гэж Т-бомб буюу цайны бөмбөг гэж нэрлэжсэн шүү дээ. Тийштэй. Одоо манай эмээ өвгийнх чинь бага байхад очихоор юм бөөрнх юм марлан дотор цайгаа ийцэн. Тэгээл нөгөөтгөө ингээл байждаг басгүй. Яг бомб шиг. Тий. Ингээд цайны бөмбөг гэж нэрлэсэн. Тухайн үед дайны талбар цай бэлтгэх гэдэг үнэхээр хүндрэлтэй байсан учраас тэр ууцтай цайн цэргүүцэд бүр хэрэглэхэд хялбар усан дүрхэд л хангалттай тийм сайхан бүтээгдэхүүн болж чадсан ба. Ингээд дайнд туссан 1920-с 1930-ад онд цайны уутных нь нөр яг уут нь шүү дээ. Тэр уутны үйлдвэрлэл илүү сайжраад даавн уутыг орлох шин төрлийн тийм нэмгэн цаас ашиглаж эхэлсэн ба. Одоо угаас нэмгэн цаас чинь те ингээд нөгөө төл чинь гоё юм юм чинь. Харин ингэж 1950-ад оноос орчин үеийн яг энэ дөрвөлжин уяатай цайны уут нэвтэрсэн ба. Яг орчин үеийн те. Ингээд дэлхийд эрүүр гэрэлдэг болсон. За дэлхийн 1-р дайнд бас нэг зүйл юу байсан баг. Гараж явах ингэж яваад ирчих тийм. Бугуун цагийг зөвхөн дайштай зориулан бүтээсэн гэдэг нэг яриад. Гэтэ энэ бол ор үндэслэлгүй.
Гэхдээ дэлхийн 1-р дайн энэ бугуун цагны хөгжилд хамгийн их нөлөөс нь бол хөдөлбөргүйд баримттай. За. 19-р зууны сүүлч 20-р зууны ихээр ирчүүд халаасны цагтай. Харин дээдсийн хүрээний бүсгүйчүүд болохоор хүзүүний цаг зүүдэг байсан тийм үү? Гоёл чимэгэл төдий байсан энэ зүйл дайны үеэр гэхдээ гарцаагүй хэрэглээ болж. Яг бол дайн гэдэг бол бүх юм цаг минуттай явдаг. Тушаал эднэр ч гэсэн. Тэгтэл ингээд нэг гоёлын юм ингээд харал за нэг ингээд хямсгал за одоо 5 минутын дараа хөхөө дуурахаар гэдүүлээ галааны юм ихгүй шүү дээ. Эн чинь үхэл амьдралын тухай ярьж штэ. Тэгэхээр нь фронт ялангуяа фронтын дайчд болон нисгэгчд харахад хялбар цагтай байх шаардлагатай байхгүй. Ингээл нэг гаргаж ирэл. Ухаадл тий. Олж барахгүй үл яах вэ? Гаргаж ирнэ гэж чи за 100 гараар гаргаж ирлээ. Баруун гараар нээлээ 2 гар оролцоод бас тий. Тийм шүү дээ. Хойноо тавиа мартчихвал яах вэ бас тий. Заавал очих юм уу? Тэгэхээр нь Английн Mapping and Web гэдэг компани яг энэ дутагдлыг соргогоор анзаараад халаасны дугуй цагны хоёр талд нь нүх гаргаад зүгээр оосор зүүцсэн. Хоёр талд нь зүгээр нүх гаргаж авал энэ ингээл оосор зүүцсэн байхгүй. Галын шугам дээр энэ харилцах хэцүүд бол байлдагчид гал нээх цагаа тохиролцох боломжтой болж байгаа гэсэн үг юм одоо. Ингээд бугуун цагны давуу талын хамгийн чухал нэг энэ. Гал нээх цагаа яг за яг тэдчихүү гэд. Окей, панк гэл нээх нь шүү дээ. Цаг үйлдвэрлэгч H. Williamson гэдэг компанийн тооцоогоор дэлхийн 1-р дайны үед холбоотны 4 цэрэг тутмын нэг нь бугуун цагтайсэн. 4 цэрэг тутмын нэг нь. Тэгэхээр өнөө цагийн хамгийн үнэтэй цаг гэдэг нэг тий Cartier гэдэг нэг цаг үүдэн шүү дээ. Cartier гэдэг амар гоё цаг дөрвөлжин гэдэг нэг. Тий. Ром таатай үйл юу лээ тий. Тий. Ромбли үйл. Тийм тий. Өнөө цагийн хамгийн үнэтэй цаг. Энэ ч гэсэн 100 жилийн тэртех дайнтай холбоотой. Францын зохион бүтээгч Луи Cartier-ийн 1917 онд бүтээсэн танкын цаг буюу Cartier-ийн танк гэдэг энэ цаг нь Францын Renault FT17 гэдэг танкны хэлбэрээс санаа авсан бүтээл. Энийг бол оддын хэрэглээч гэдэг энэ цагийг одоо Дайна Гүнж, Мишель Обама, эсвэл Анжелина Жоли гэж мэдэрч энэ брендийн цагийг зүйдэж штэ. Тэгсэн чи айгуу гоё харагдаж эхэллээ шүү. Rolex компани хүртэл цэрэг дайрч зориулсан анхны усны хамгаалалттай бугуун цаг бүтээжсэн штэ. Ингээд энэ дайны үед үнэхээр алдартай болжсэн цэргүүдэн донд. Би Rolex ярих болоо гэж бодоол л. Саяхан нэг дэлгүүрт үнийн ороо харсан чанс л 20 эдэн саятай л байл. Тий. Бугуун цаг бол үнэхээр чухал байсан. Яаж утсан. Ингээл гартаа яж бол тэг цагаа хараад. Ялангуяа офицеруудад бол бүр хэрэгтэй юм чинь. За хоёул хамтаа ажиллаж танилцуулаад төгсгөлээ тий. За тэгээ. За юм учиртай нэг одоо юу гэдэг лээ. Beauty Success Mongolia гэдэг компани байгаа шүү дээ. Тэр болохоор Beauty Success гэдэг ер нь Францын компани. Яг Францд байдаг ингээ гоё ингээ дэлгүүр хашаад байхгүй. Өөр улсуудад ингээ салбар нэдэг. Тэгээ Beauty Success Mongolia гэж нэрлсэн. Тэр Франц хүмүүс Францын компани Аз салбар ихтэй Монголоос эхэлсэн байхгүй. Тэгээд тэрийг Beauty Success Mongolia гэж нэрлсэн. Байж боломгүй. Тий. Энэ болохоор талбайн зүүн талын нөгөө Central Tower-ын 2 давхарт нь үү? 2 л 3 2 давхарт нь. Шууд харагддаг ш нэг давхраас. 2 давхарт нь байдаг. Ороод үзэр. Гэтэ нөгөө 3 сарын цаад тий чинь 31 ингээд өөр тийш нүүх юм би хаашаа нүг үзэг болохоор яг энэ нэвтрүүлгийг үзэж явах мөчөд Central Tower дээр та бүхэн ороод үзэр тий. Тэнд юу байгаа гэхээр дэлхийн яг одоо оригинал гэж одоо хэлж мэлжил болох юм да. Яг л Францын компани юм чинь. Үнэхээр яг тэр нөгөө жинхэнэ шилдэг гоо сайхны болон арьс арчилгааны өөр юу гэдэг тий. Үнэртний тийм сайхан бүтээгдэхүүн байдیں۔ Гэрл ингээд одоо бас чиний нэвтрүүлгээр ярьжсэн энэ нэг маш одоо нэг лаг брэнд байдаг тий. Энийний тосыг би хэрэглээд өстө үнэхээр гоё байсан байхгүй бүр үгээр хэлж үзгээр бичимгүй нөгөө би ч янз бүрийн тос хэрэглэж байгаа штэ. Тэгтэл тэр үнэхээр гоё байсан. Тэгээд би Монгол тэрийг ерөөсө хаан зардгийг мэддэг байсан чи эднийд үйд юм бил. Тийм штэ. Тэгээд би бүр хоох нэрээ яг нанди юм байдаг юм байна гэд бодчихлаа. Үгүй тасархай. Тэгэхээр ер нь яг бүсгүүчүүд маань угаасаа ороод үзчихнэ тэр ойлгомжтой. Би нөгөө ирчүүдтэй хандж нэг юм хэлмээр байгаа. Байнга л хэлдэг. Бүсгүүхэнд бэлэг өгөхөд цэцэг мэдээж гоё. Гэхдээ үнэртэн гоо сайхан нойр нэг шүү. Тэр нүдийг хараарай. Шал өргөлдөж шүү. Тэ. Тэгэхээр та одоо ээжтэй, эгчтэй
охин дүүдээ эсвэл найз бүсгүүдээ их нэртэй ч юм уу ямар нэгэн те ингээд сайхан тийм гоо сайхны үнэртний тийм сайхан зүйл бэлгэлээ гэх юм бол манай ирчүүд маань надаас хавлаад бас ойлгохтой мэдэхгүй шүү дээ. Зүгээр Beauty Success Mongolia компани одоо тэрийг одоо бүтээгдэхүүн танилцуулж байгаа тэнд бүсгүүчүүд зогсож байгаа шүү дээ. Тэднэрт очиод хэл. Ингээд тэдэн настай, тим юм дуртай. Тэгэхээр тэд нарт яг гоё зүйлийг санал болгоно. Тэдний санал болгосныг за гээл зүгээр сүслээл ав. Сүслээд ав тэгэхэд бэлэг яг тэр мөч хамгийн гайхалтай мөч байх бол. Тэр өнөө. Тий. За. За үргэлжлүүлэх үү. За тий. Сэчин бугуун цаг дээр явжлаа. Тий. 19-р зууны дунд үеэс хойш зохион бүтээгчид за жоохон ингэж байгаа тийм үү? Бас зохион бүтээгчид товч, дэгэ, бүч зэргийн давуу талыг хадгалсан хувцсны нэг шинэлэг товч бүтээхээр оролдоол гэсэн гэтээ үнэхээр супер юм зохиож чадахгүй л бүгд л ядаргаатайсэн товч ядаргаатай, бүч ядаргаатай, дэгэ ядаргаатай те ингээд нэг амархан биш байсан. Тэгсэн шивэд гаралтай Америкийн зохион бүтээгч Gideon Sundbeck гэдэг энэ одоо алс холын Монголоос нэрээ дурсуулж байгаа энэ нөхөр Universal Fastener гэдэг компани тэргүүнээр ажиллаж исэн байна л да. Тэгтээ жижигхэн төмөр шүднүүдийг онцлон түгжих бэхлэгч бүтээсэн байна. Энэ бас байж боломгүй санаа юм а тий. Яаж ингэж төгжинүүд. Ингээд 1914 онд нийтэд танилцуулсан байгаа. Дэлхийн 1-р дайны үеэр. Дэгээгүй бэхлэгч гэдэг нэртэй ингээд 1917 онд Америк нэгдсэн улсын зохиогчийн эрхийн оронд бүртгүүлсэн байна. Энэ бүтээл нь өнөө цагийн энэ цахилгаан. Гайхалтай. Цахилгаан товчийг анх худалдаанд гаргахад хэрэглэгчийн дунд түүх нь үнэхээр удаан байсан. Түгж өгөхгүйсэн. Дэлхийн 1-р дайн үүнийг эрс өөрчилсөн. Яг л Америкийн нэгдсэн улс дайн татагдаа орсон шүү дээ 1917 онд. Тэгэхэд Америк нэгдсэн улс өндөр технологитой дайнд орж бүх юм бэлтгэлээ маш сайн ангажаад түүний нэг нь энэ Sundbeck-ийн энэ цахилгаан бэхлэгч бүхий дүрмд хувцас түрийтэй гутлаар хэдийн чиг дэрэгдсэн. Айрмэн. Яа тэгвэл энэ дайн болж байна. Тэ нэг команд өглөө нэг юм болохоо ойлоо гутлаа өмсөөл күртэг өмсөөл гарна штэ ирнэ. Тэгэл нөгөө товч уяа муяа биш. Цахилгаан бол савх 1 секунд штэ. Тийм штэ. Нэг ч тавчилж хөрхөргүй хугацаанд татчих штэ. Тэ. Супер гоц. Тийм бай, супер. Ингээд дайны дараа цахилгаан товч энгэрийн дунд түгээд 1940-од оны сүүлч ихэд баг бүх хувц юм гоёлтой болсон баг. Энэ бол өстой сайхан түүх. Ер нь. Мондөг хүн юм аа. Тий. За. Дэлхийн 1-р дайн. Дайны үеэр нэг асуудал байдаг. Бууны гол төмөрөө штэ. Тэр ингээд хурдан мөрийнх зүрийнх ингээд амар асуудалтай баг. Тэгэхээр үүнийг шийдэх хэрэгтэй. Ингээд халуунт төсвөртэй металл хэрэгтэй гэсэн үг байхгүй. Тэр чинь маш халуун панк гэл гарна штэ. Ган уу? Тийм гэхдээ ган угаасаа аль дээр энэ чинь бүтээгдсэн ба. Гол нь энэ ган зэвэрдэггүй байх хэрэгтэй байхгүй. Холоортой ган зэвэрдэг юм да. За. Хоромтой. Тий. Британий зэвсэг төвчин дайнд игдэхээс ч өмнө энэ зэр зэвсэг их тохиромжтой энэ металлыг хайгаалсан. Нэг дор олон дахин галлах, доторх сум нь халуунт хит халах зэрэг шалтгаанаар бууны гол төмөр дорхноо мөрөдөг байсан энэ дайнд ялт авчрахгүй шүү дээ. Гэтэл энэ үед Английн Шеффилд хотод төмөрлөгийн мэрэгчлэн Харри Брижли гэдэг ир байсан ба. Харри Брижли яасан гэхээр 1913 онд дайн болохоос өмнө гэтээ ер нь дэлхийн Европт ер нь дайн болох гэдэг гэж учраас улс болгон ер нь зэвсэглийн хойс хөөцөлж исэн үе байхгүй. Тэгэхээр 1913 онд хатуу хайш олох дарга нөгөө тийм даалгавар дарганараас авцсан. Тэгэхээр цаа чин цэвэр анга хороомтой холж турсан ба. Тэгсэн чин сансан үр дүндээ хүрээгүй. Хүрээгүй? Тий. Хайшаа хайцсан. Заач. Аха. 1913. Тий. Хайш гэдэг бол за. За. Юу байхгүй одоо за тавчгаа хэлчих л да. За хэлчүүл миний ич дарилах гэдэг шүү дээ. За окей. Нөө од мөндөр суугийн нэрийг хэлчүүл нэрний утгыг хэлчүүл ичэд дарилна гэдэг шиг болох гэдэг шүү дээ. Окей. 1913 онд ингээд цаа чин амжилтгүй болохоор хайчихгүй юу? Аа. Жилийн дараа дэлхийн 1-р дай эхэллээ. Одоо бол нөхцөл байдал өөр яг дайн болж байна. Нөгөө даалгавар чинь бүр амар ирнэ. Яач ба чи нөгөө
ямар нэгэн гайгүй тийм металл гаргаад аваач гэд. Тэгэхээр нөгөө урлан дээр гэдэг чинь нөгөө газар очт юм баа штэ. Тэгсэн чинь тэнд л хийчихдээ басахгүй нөгөө жилийн өмнө хайцсан хайш чинь яагач байсан байхгүй. Эндээ асуудал байгаа. Тийм баахан хайш торч үзээ тэндээ ингээ хайцсан байсан байхгүй юу. Тэгсэн чинь ганцхан хайш тэнд зэврээгүй гэлтхэн жийсэн байна тий. Өнгөө алдаагүй зэврээгүйсэн. Энэ хайш нь хороомын агуулмж өндөртэй учраас зэвэрлэлтэн төсвөртэй байсныг бэрэрли тэр дараа ухаарсан. Ингээд зэвэрдгүү ганг ямар ч сан гаргаад авч. Үүнийг англичууд анх байлдааны онгоцныхоо хөдөлгүүрт ашиглаж эхэлжээ. Яг л уламжлалт ган эдлүүд хурдан зэвэрнэ. Халуун тэсвэргүй байсан учраас шинэ хайш одоо энэ яг дайны нөхцөл байдалд онцгой хэрэгтэй зүйл болж хувирсан. Зөвхөн бууны гол молцч те тэр чинь нисэх онгоцны мотор эд бүгдэнд нь ашиглаж байгаа юм. Тий. За ингээд дайнч дууслаа. Тэгсэнтэй энэ бэрэрлийн сайхан нөхөр юм аа ер нь. Дайны дараа бэрэрлийн өөрийнхөө нээлтийг ахуйн хэрэглээнд турч үзсэн ба. Гал тавааны хэрэгсэл буюу халбах сэрээ хутга, эмнэлгийн багаж тоног төхөөрөмж, барилгын материал, машин механизмын эд анги гэх мэт. Ингээд зэвэрдгүүгээ өнөөдөр дэлхийн хамгийн өргөн хэрэглэгдэх металлуудын нэг болсон Хари бэрэрлийн санамсаргүй нээсэн нээлтийн үр дүн юм аа. Энэ бол үнэхээр гайхалтай төгөлтэй. Одоо энэ дэвтрийн үдээс мүдээс чинь бас үүнд ашигладаг. Би нөгөө гангийн түүхийг яг саяхан унссан болохоор нөгөө маш ингээд сэтгэл хөдлөөд сонсоод байлаа л да. Тийм. Тэгээд одоо нөгөө сахлын утга эн чинь бас зарим юмд ашиглаж болтгүй. Яагаад гэвэл нөгөө хороом нь гадуурх бүрхүүлийг нь эрийг хаачдаг учраас тэгээ хоёрдугаар тэгвэл маш нэг гайхалтай зүйл нь одоо хороомыг ингээд сэтэлчлээ гэж бодоход өөрөөрөө нөхөд буцаад бүтэн болчдөг. Тэр хороомны гадагшаана юм нэмхэн юм бүрхүүл болж гарч ирдэг ийм гайхалтай одоо шинжлэх ухааны нээлт байсан. Ястаа гоё. За дэлхийн 1-р дайнаас өмнө ер нь нисгэгчд газар дээр үлдсэн хүмүүстэй бүхэл ер нь одоо энэ зэрэгэлдээ нисэж байгаа хоёр онгоцтой хоорондоо ч харилцах боломжгүй байсан. Дэлхийн 1-р дайны үед. Дайны ихэнх үед цахилгаан холбоогоор хэдий харилцаж байсан ч гэсэн одоо тэр ямар нэгэн пуужин ч юм уу танкны дайралтаас болж тэр холбоо тасрах нь илбэг болно шүү дээ. Одоо хурдан гүйдэг цэргүүдээр хил хүргэн тохиол байла хурдан гүйдэг учраас. Би бол одоо тийм туг дарцаг хийсгэн эсвэл яг чинэлдгээр шууданч тагтаа нисгэн эсвэл гэрэл анивчуулна. Энэ холбооны хит хит арга байсан ч гэсэн аль аль нь мэдээж хэрэг маш хүндрэлтэй. Энд чинь тэ дайм болж байна. Заримдаа бүр ойрлж хашгирч дохио зангаар ойлгоцоос өөр аргагүйсэн. Гэтэ Аз болоход энэ үед радио холбоо нэгэнд гараад ирсэн байсан бол радио технологи бий болсон байсан. Харин яг радио технологиг хөгжүүлж цэргийн зориултаар анх ашигласан англичууд. Нөгөө л англичууд. Английн Бруклин хотын холбооны газрын ажилтнууд байлдааны онгоцонд анх радио холбоо суулгаад нисгэгчийг сатааруулахын тулд микрофон чихвчийг нүртэл хамтдаа байрлуулсан байхгүй нэг дор. Энэ нь одоо тэр онгоцны нисгэгчдэд онгоцны удирдлагаас өөр гараа салгахгүйгээр хоорондоо харилцах боломжийг олгоод цэргийн агаарын хүчний ажиллагаанд бүр маш том дэвшлиг аваад ирсэн. Яг тэгвэл те урд нь ингээд нэг төхөөрөм тавьсан нөгөө байна уу хороо да гэд ингэж хооронд хажуунаас нэг бодож шүү те өөрөө нөгөө эн чин онгоц жолоодно гэж чинь эн чин бүхэл амьдралын тулаан дээр байгаа юм чин маш их ур чадвар бүр урлаг болтлоо эн чин те бас секунд их алдчих болохгүй шүү дээ. Тэнгүүд яг тэгж яхта юм ярьж хоорондоо ойлгож болно гэсэн. За чи тэгвэл жоохон дээш өөрөө хойроос нь довтлоор энэ төр гэж тий. Тий. Нэрээ чамайг харсан чинь чи яг одоо дайны бэлэн байдалтай байгаа шиг харагдчих. Би түрүүн сарж дайны хувцас өмсчихэд бүр бүх юм байна дайн болчиход. Арай л кодекс хэрэгжиж байгаа нэр. За ингээд радио холбооны энэ системийг дайн дуусны дараа иргэний агаарын тээвэрт нэвтрүүлсэн. Үүний үр дүнд нисэх онгоцны удирдлага сайжирч нислэг илүү аюулгүй болсон. Онгоцны диспетчерийн систем бий болж нислэгийн зохицуулалт маш оновчтой болсон. Агаарын тээвэр үнэхээр хурцтай өгжих боломж үүнээс олж бүрдсэжээ. Өнөөдөр нисхийн радио холбоо бол нисхийн аюулгүй ажиллагааны салшгүй нэг хэсэг болсон билээ. За туслаа. За
За үнэхээр сонирхолтой байлаа. Тэгээд яриаг нь олон удаа таслантаас уучлаарай. Сэтгэл хөдлөд байлаа. Тийм. За нэвтрүүлгийн маань хамтран ажиллагчаар хэлбэр хоригдлыг санал болгож байгаа Худалдаа өрсөлийн банк бол BT Success Mongolia хамтран ажиллаа. Нэвтрүүлэг NTV болон одоо 83.3 107 гэсэн хост долгионоор та бүхэндээ хүрлээ. Бас та бүхэн машиныхаа FM-ийг бас тааруулж амжаагүй бол магадгүй бас ээж аавынхаа машиныг FM-ийнээс ингэж тааруулж өгөөрэй. Бас өдөржингөө машин төвчрээ явахдаа бас мэдээлэл аваад явбал айтайхан шүү дээ. За баярлалаа Зандаа. За баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээрээ уулзъя та. За түрүү шүү дээ. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Од мөндөр суваг энэ мэтлэн танин мэдхүн мянган хөтөлбөрийг 2025 оны 7 сарын 1 хүртэл та бүхэнд хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүг түгээхийн үйлсэд та нэгтгэх хүсвэл бидэнд таньд өгөх боломжтой. Нэг нэвтрүүлгийг 100 төгрөгөөр буюу 1000 нэвтрүүлгийг 100,000 төгрөгөөр үнэлээд та биднийг дэмжээрэй. Жилдээ ганцхан удаа 100,000 төгрөгөөр дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүг түгээх энэ үйл хэрэг таны оролцоотойгоор амжилттай үргэлжлэх юм а. Зандан хүү миний нэр дээрх голомт банкны данс байгаа. 30 15 15 1942 30 15 15 1942 Та 100,000 төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандвалснаар од мөндөр сувгийн алтан гишүүн болох юм. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.